تروح تغيرها. Эрхэм хүндэт үзэгчдээ, Монголын үндэсний олон нийтийн телевиз Чингис хаан үндэсний музейгаас хамтран бэлтгэдэг Монголын түүх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монголын их хаан Батмунг Даян хааны амьдрал үйл ажиллагааны тухай та бүхэнд төлөөлөх болно. Монголын түүхийн нэгэн эдрээд цаг дор Чингис хааны үр удмаас ганцаарулдаж Балчир насандаа хаан ширээн цун улмаар дотоодын үмэн сүмүүнийг дарж Даян хаан алдарт өрөмжлөгдсөн хаан бол Батмух юм. Тэрээр 1473 онд одоогийн Өмнөг аймгийн нутагт Баянмөнх жанов их Урян хаан Шихэр тайху нарын хүү болон мэндэлж хааны үрсэд ингэж явуурч билээ. Ямар үйлийн үр юм бол? Дотоодын үмэн сүмүүнтэй үед эцэг Баянмөнх нь алагдаж эхээсээ холдож өнчин хүү өлсөж зов хүнд өвчин тусч үхэхийн даваан дээр сайн санаатны ачаар Мандухай хатанд ирсэн гэдэг. Батмунх бол Чингис хааны удмын тайж ноёдын ухсааны 16-р хувийн ач химээ сурвалжид тэмдэглэжээ. Батмунх Даян хааны өвөг дээдэс бүгд ээдрээт амьдралыг туулжээ. Тухайлбал хулан цөвөг ажаа тайж ихийн хөвлөлд байхдаа ойрдын өгчийн хашхад олзлогдож байсан. Элен цөвөг агварчин жонон мөн чуулганд оролцох нэрээр хорогдсон бол өвөг эцэг хар хуцаг дайны хөлд үрэгдсэн байна. Түүний эцэг Баянмөнх жоног дөнгөж төрмөгц хороохоор төлөөлж байсан тухай сурвалжид тэмдэглэжээ. Антан нөгөө хүүхд тэр ирж өгч шиг байна. Тэгэхээр энэ Батмунг Даян хааныг ярихаас өмнө бид нэр Батмунг Даян хааны өмнөх Монголын түүхийн нөхцөл байдлын тухай тэр үеийн ертөнцийн тухай бас үзэгчдээ маань сонирн байх болов уу гэж бодож байна. Энэ тухай танилцуулж хөө. Ер нь ямар шоухан судалгаанууд хийгдсэн? Энэ үеийн одоо түүхийн онцлог нь юу энэ тухай? За, ерөнхийдөө бол одоо 1368 онд Ян улсын хөөд Бээжингээс Инчонд ирээд за Тогоон Төмөр хаан асуураа дараа нь Аюр Шидэр хаан хаан суугаад за мөн одоо Төгс Төмөр хаан хаан суугаад энэ хугацаанд бол одоо Мин улстай хит хитэн шийдвэрлэх тулааны хийсэн байдаг. За тухайн үед бол Ян улсын их чанчин Хөх Төмөр чанчин бол одоо Бабуршаа гэж бас нэрлдэг. Одоо Мин улсын цэргийг бас ялж исэн тохиолдолч байдаг. За ингээд харилцсан одоо ингээд дайтаад 1388 онд бол Мин улсын цэрэг бол одоо бүр хар хормын хүртэл одоо цөмөрөн орж ирсэн. 1388 онд Төгс Төмөр хаан хорогдсоноос хойш Мандуул хаан хүртэлх 14 орчим хаад бүгд цаг усаар дайны хөлд амьрөгдсөн нь тухайн үеийн Монголын нийгэм улс төрийн ороо босгоо байдгийг илтгэн. Мөнхөх тэнгэр минь намайг ивэж хаан ширээ залгамжлах нугуй цай яхаж. Удаа дараагийн үүмэн самуун бүр хар хорийн хотуудад хүртэл тулж ирсэн үе байна. 1410 он гэхэд хар хорийн хот хятадуудын гарт хоёрнтоо сүйтэж мөн хэрцгий аллаг явуулж амьд хүн үлдээлгүй хотыг газартай тэгшилсэн нь түүхийн сурвалжид хар тул болон үлджээ. Үеийн хамгийн гол онцлог бол Чингис хааны алтан ураг ийг хадгалж үлдэх тийм ээ хаан одоо хааны тасралтгүй залгамжийг бий болго юу хэвээр байлгах. За энэ дундар бол яг алтан ургийн бус эсэн орж ирсэн тийм ээ. Гэхдээ эсэнгийн үед бол монголчууд бас нэгдмэл байдалтай нэлээд хүчирхэгдсэн.
Одоо энийг ярихын тулд ахаал 1399 оны үе рүү очиж байгаа юм л да. Элбэг нэгүүлсэгч хаан бол одоо зарим нь дүүгээч гэдэг, зарим нь хүүгээч гэдэг харгацдаг дөрөн хүн тайжиг бол одоо үлзэд хунгаа бэжэс болоод алаад үлзэд хунгаа бэжийг одоо ингээд хатнаа болохоо давсан. За үлзэд хунгаа бэж буцаад өшөө авсан гэл энэ одоо Монгол сурвалжууд тэмдэглэгдсэн хайрцангуй манайхан энийг мэддэг. За ингэнгүүт ахаад хаан ширээнд бол ариг бүх хөксаны хаадуудч гараад ирсэн байдаг. Өгөөдөө хөксаны хаанч гарч ирсэн байдаг. За энэ үед Монгол улсын хувьд гэх юм бол нөгөө сурвалж бичиг багтай хожмын 17-р зууны сурвалжаар нөхөж одоо ойлгодог учраас тий ойлгодог учраас бол бас яг энэ үе маш бүрхэг өнгөрдөг. Гэтэ маш олон үйл явдал бол энэ үед болсон. За тухайлбал ариг бүхий хөксаны эсүүдэр бол зоригт цолтойгоор хаан ширээ суусан. Зоригтын дараа түүний хүү инх хаан суусан. Инхийн дараа буцаад хаан ширээ одоо хувилаа хөксанд гэх юм уу те. Энд бараг л нэг ариг бүх хөвлөө хоёрын тэмцэл 120 орчим жилийн дараа ахаад л үр хөвгдүүдийн дунд гарч байгаа юм шиг ийм их үе зүйлүүд болдог. Нийгмийн 380-аас 1410 оны хооронд Хятадын Мин улсын цэрэг Монгол улсыг удаа дараа довтолж дээрэмдэн Өвөлжөө бичээрийг шатаахын зэрэгцээ Мингийн засгийн газраас монголчуудыг өөр хоорондоо эвдрэн хямрах бодлогыг идэвхтэй явуулж байлаа. 1388 онд төгс төмөрөө Буйр нуурын ойролцоо Мин улсын жинчин Ян Люгийн үдэрсэн зэрэгтээ тунгалдаж ялагджээ. Хар хормын зүг одох замд нь туулголын орчимд түүний төшмөл эсүүд эргэгч дутлан цогчээ. Эсүүдрийн цэрэг төгс төмрийг гүйцэж очоод түүний хөвгүүнийн хамт хороожээ. 1388 онд эсүүдрийг зоригт хаан гэдэг болсон. Түүнээс хойш Монгол Вань улсын нэрийг хэрэглэхэ болж Их Монгол улсын нэрийг сэргээсэн байна. 1388-аас 1408 онд эсүүдэр Инх, Элбэг, Гүн төмөр, Ял төмөр таван хаадууд суусан байна. Эндээс харахад Монгол хаад ноёд өөр хоорондоо тэмцэлдэж нэг нэгнийгээ алж байсан ч үүний цаана Мин улсын хагарглан бутлах нэгийн нөгөөгөр нь устгуулах бодлого амжилттай хэрэгжиж байлаа. Энэ үе Монгол хаадын хинэн ч өндий чадаагүй бөгөөд бүгд бусдын гарт ам өрөөджээ. Ингээд 1400 оны дундаас хойш одоо бид бүхний ярьж байгаа Батмунх Таян хаан төвний дээдс Баянмөнх болгочонон Мандуул хаа одоо хаан ширээнд сууж ингээд Батмунх Таян хааныг одоо баг хүүхд багт авчирж суулгасан тийм ээ. Гэхдээ энэ Батмунхийг хаан суухын өмнөх зайлшгүй ярих нэг зүйл нь бол мандахгүй асуудал. Одоо Баянмөнх жанрын хатан. Йоо, Мандуул хааны хатан. Тий. Тэгэхээр мандахгүй тухай бас манай үзэгчид сонирн байж магадгүй. Хатан сургуульд мэдээ байна уу? За Монгол сургуульд бол мэдээ байна тийм ээ. Мандахгүй тухай. За мандахан тухай хятад сурвалжууд бол мэдээ ер нь том хомс юм байлээ. А ерөнхийдөө бол Монгол хятад сурвалжийн мэдээ яг тэр 1488 оны нэг зүйлдер бол тохирдгийг харьцуулж болохоор одоо тэр хөх хот орчим утгалж ирсэн юм уу да. Тэр үед Мингийн цэрэг гинт одоо халдаж ирж байгаа хэгийг нь одоо харуулна хараад тэгээд ингээд одоо Кир нүрийн тулаан гэж бас нэрлээд байдаг. А тэгээд гинт одоо тухай үед бол Батмунх бас арай балчирхан байсан. Гэтэ 10 хэдтэй бас болцсон байсан гэсэн үг л дээ. Нэг 15-6 та байсан юм уу. Тэгээ ман тухай ингээд морносоо очсон гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү мэдээ байдаг. Ер нь бол шав ванзи гэж одоо хятадар нэрлээд байгаа. А манай яг шууд орчуулах юм бол одоо баг ван юм уу? Баг хаан гэж орчуулдаг. Тэр нэрээрээ бол маш их тэмдэглэгддэг.
Монголын ямар нэгэн сурвалжид бол Багахан гэсэн нэр томьёо огт тэмдэглэгдээгүй. За Даян хааныг бол одоо Сайн Даян хаан, Даюун хаан гэдэг ч юм уу, Батмунх гэх юм ийм хүү байлаа тэмдэглэсэн. За харин Хятад сурвалжид бол Шав Ванзи гэж нэрлээд байдаг. За Шав Ванзиг манайхан бол Багахан гэж орчуулад багч байгаа. А гэхдээ энийг Багахан гэж орчуулхаасаа илүүтэйгээр Балчир хаан буюу Хүүхэд хаан гэсэн үгт тийм нялах. А яг Хятад сурвалжууд бол би яг мин улсын цодор болоод мин улсын магад хуулийг бол яг шүүж үзэхэд бол гурван хаан бол Шав Ванзиг тэмдэглэж байгаа. Нэг нь болохоор Махагүргэс хаан, нөгөөх нь Батмунх Даян хаан. Молын тохоо маш бага хугацаанд 1 жил болсон учраас ерөөсө тэмдэглэдэггүй үлдсэн. А тэгэнгүүт дараа нь Бодалог хааныг 2-3 удаа тэмдэглэгдсэн мэл. Тэгэхээр ер нь бол Хятад сурвалжууд оо гурван хаан бол Шав Ванзи буюу Баг хаан гэдгээрээ, өөрөөр хэлбэл Балчир хаан буюу Хүүхэд хаан гэдгээр тэмдэглэгдэж үлдэж байгаа. А тэгээд нөгөө Батмунх Даян хаан минтэ маш их харилцсан, маш их одоо аяндаа хийсэн учраас нэлээ их тэмдэглэгдсэн Шав Ванзи гэдгээрээ. А тэгэнгүүт одоо бас ингээд Баг хаан гэдэг одоо бас манайхан орчуулсаа дормж тийм ээ. Тий. Энийг нь одоо манайхан бас одоо олон нийт жоохон арай жоохон тойроо утгаар ойлгодог ч юм уу. Нэг хүрээ хэмжээнд багассан гэдэг утгаар ойлгоод байдаг ч юм уу. Нэг одоо 10 гаруй жилийн өмнө бас нэг кино гарч ирсэн Бахад үегээд нэг 20 ангитай кино. Энэ дотор бол ерөөсө 1388-аас 1634 оны хүртэл бүх хаадыг уруулсан байх гэж байна. Тэгэхээр энэ бол маш зөрчилтэй болчих юм л да. Тэгэхээр бол энэ үеийн нэршлиг Монгол төвгийн сурвалжид нэрлээгүү. Тий. Тийм ээ. Хүн бас нэрлээгүү байхад өөрсдийгөө Багахан үгээр одоо нөгөө манай Монгол улс шиг жижиг улс бол гэж ярьдагтай адилхан байна шүү дээ, тийм ээ. А харин Батмунхийг бол Шав Ванзи гэдгээс гадна 3 удаа. Гэтэ Батмунхоос Мин улсын хаанд явуулсан захиан дундаа Даюэн Дако хаан буюу Их Ён улсын их хаан гэж нэрлсэн байна. Мэн улсын цудвар дээрч байгаа, мэн улсын магад хөлдөрч байгаа. За энэ хоёр сурвалж бол тэр бол Батмунхийн хүчирхэг үеийг хүлэн зөвшөөрч байгаа. Би тэгж байгаа. А тэгээд Батмунх өөрөө бас тэгж хүсэж байгаа захианда. Даа юу энэ Дако хаан гэдэг. Их Ён улсын их хаан гэдэг. Батмунх Даян хааны цэрэг дайны үйл ажиллагааг тодруулах гол сурвалжийн нэг нь Мин улсын судар бөгөөд Мин улсын эсрэг явуулсан цэрэг дайны ажиллагаа Лавтая 1483 оноос идэвчэн олон удаагийн тулаан тэмцэл явуулсан нь дээрх судар тэмдэглэн үлджээ. Дүүгээр зогсохгүй Батмунх Даян хаан 1488 онд Мин улсад илж зарж өөрийгөө Их Ивань улсын их хаан хэмээн нэрлэх бичиг өргөн байж улмаар Мин улсад хүлээн зөвшөөрөгдсөн байна. Ийхүү тэрээр нэгэн үе Их Ивань улсын тасралтгүй залгамжлаа болж Мин улсын эсрэг шийдвэртэй тэмцэж байлаа. Чухам яагаад Мин улстай ингэж шийдвэртэй тэмцэх болсны учир нь Мин улс цаагаараа цэргийн хүчээс зайлсхийж эдийн засгийн аргаар монголчуудыг хөтлөн залах, гадаад худалдааг нь боомлох, дотооддоо мөнх тагралх хуваагдалтай байлгах гэсэн өвөрлөгч бодлогынх нь илэрхийлэл бөгөөд Батмунх Даян хаан үүнийг хизээж хүлээн зөвшөөрөхгүй тууштай тэмцэж байсныг эрдэмтэд санал нэгтэй хүлээн зөвшөөрдөг юм. Гэвч үүнтэй зэрэгцсэн Монголын талын нөлөө бүхий ноёд төшмөд бас салан тусгаарлах бодлого баримталж эхэлсэн байсан үе. Батмунх Даян хаан бол хаан ширээнд суусан. Тэгээд бол одоо нэгдүгээрт одоо 6 түмэндээ төшөлтсөн байна. За баруун 3 түмнийг бол одоо төшөлтгөөд нэгтгээд дараа нь бол одоо 4 ордыг бол бас төшөлтсөн байгаа. Энэ тухай бол бас харьцангуй манайхан бас мэдчихэж байгаа. За тэгээд Мин улстай бол ерөөс энэ зэрэг зүй бараг зарим үед бол ялаад явжсэн гэх юм уу. Худалдаа инхийн одоо дайны янз бүрийн арга харуул одоо харилцаж ирсэн юм хаа юм байлаа. За ингээд Батмунх хаан ширээн суулаа. Үндсэндээ бол мандахаа энэ болтол Монгол төрийн голомтыг бол хэн нэгэнд алдахгүйгээр одоо хадгалж ийсэн. Өөрөө бол одоо олон насаар дүү Батмунх Даян хааны хатан болж их хатан. За Батмунх Даян хаан ер нь хаан болсноос хойш энэ дотоодын улс төрийн амьдралд
мөн гадаад харилцааны хувьд ямар шоухан одоо үйл эргүүдийг бодлож хэрэгсэн юм бэ? За, ер нь Батмунхийн тухай бол за Японы судлаа шоколад хитэхөрийг би тас нэг өгүүл байдаг. За, Өвөр Монголын хятадар бичсэн учраас бас яг манай ер нь зарим нь бол хэрэгжил байгаа л да. Буян Дэлгэргуйн Батмунхт аян хааны тухай нэг би тас өгүүлэг байгаа. За, улаан гэдэг одоо нууц төвчөний улаан гэдгээр манайхан мэднэ. Тэр хүний бас яг Батмунхт аян хааны тухай бичсэн юм ер нь бол төлөөлөх чанарын бүтээлүүд их юм бол байна. За, яг нэг сэдвүүд бүтээл бол харьцангуй гараагүй. За, манай нөгөө хаатын цуврууд бол харьцангуй олон түмэнд зориулсан бичвэрээр бол бичигдсэн байдаг. За, тэгэхээр бол энэ судлаачид бол ялангуяа одоо өмнө Монголын судлаачид бол за, нэгдүгээрт бол 6 түмнийг төшөлдсөн. За, хоёрдугаарт бол 4 авдыг одоо төшөлдсөн. Тий, харьяндаа авсан. За, тэгээд одоо салтан үргийг бичүүлсэн гэдэг юм юуны одоо энэ одоо хамгийн гол үүрэг бол энэ зүйл. Салтан үргийн хаадын сүр хүчийг татдагсан, тийм үү? Татдагсан. Нэгдүгээрт бол тасрах гад байсан алтан үрэг бол одоо батжсан, тэгээд сүр хүч нь нэгдсэн. Одоо Монголын их хаадын үеийн дараах үе дээр бол одоо нэг 100 гаруй жилийн хугацааны дараа бас ингэж нэгдсэн хааны сүр хүч ингэж одоо ихссэн одоо үе хэмээн. Батмунхт аян хаан бол бас нэг томоохон үнэлэмж бол Монгол сурвалжид хөл хөсөр гар газар тавиулсан хаан гэж Даян олныг одоо амар амгалан тавьсан юм уу да. Тийм учраас Даян хаан гэж нэрлэгдсэн гэж. Гэхдээ Батмунхт Даян хааныг би бол юу гэж үздэг үү гэхлээр хожимын халахын ойдууд бол Батмунхт Даян хааны өгсөн. Тийм ээ, гэрсэнц чалаар хүн тааж өгсөн. Батмунхийн хамгийн бага хүүгийн өгсөн. Тэдний өгсөн залгамжлалыг бол Даян хаантай шууд холбож бага олон ч угийн бичиг одоо битэгрийн ард сууж олон угийн бичиг бол Даян хаанаас одоо угсаалж тэмдэглэсэн. Тэгэхээр энэ юу хэлэх гэж байгаа юм бэ гэхээр Монголын их хаадын буюу алтан ургийн тэр дундаа өнөөгийн Монгол улсын халах монголчуудын угсаа залгамжлалын гол үндэс бол Батмунхт Даян хааны үеэс бэхжжээ гэж. Тийм, тэр нэлийн ороо бусаа үеийг даван туулаад бас нэг тогтвортой үе болсон. Хоёрдугаарт бас одоо олон хүү төрүүлж өглөө штэ мандахгүй байсан. Тэр бас нэг том гай байна. 1517 онд ер нь Батмунхт Даян хааныг нас барсан гэж үзэж байгаа юм байлээ. За, хятад сурвалж дээр ч байлаа, цахим саядуудаас нь шааж үзсэн Инжуугийн тулаан гэж байдаг. Тухайн үеийн хятадын үүсгэн хаан билүү дээ. Тэр хаа өөр юм биеэр оролцсон тэр тулаанд маш олон удаа хэдэн хоног байлцсан юм байлээ. А, тэгээд тэн дээр бол арай ч юм уу ялсан. Би бас тэрийг сонирхоод бас Инжуугийн тулаан гэж тэр миний улсын хаан бас сонирхоод бас Инжуугийн тулаан гэж хайхад бол яг л гарч ирж илээ л л дээ. А, сурагч дээр чсэн энэ бас бүдэг бадаг. Гэтэ яг ялцсан гэгүү. Яг Батмунхийг нас барсан гэгүү. Нэг тиймэрхүү мэдээ байдаг. А, гэтэ тэрнээс хойш Батмунх тэмдэглэдэггүй бод гэж тэмдэглэдэг гэж байгаа. Тэнгүүд ер нь тэр тулаанаар л одоо Батмунхт Даян хааныг одоо бас нөхчсөн болов уу гэж судлаачид бол таамаглаж байгаа юм байл л дээ. Өдий болтол жонгийн суудл эцгүй байсан болохоор Эбра ташийн тэгж авирлах нь аргагүй юм биш үү? Батмунхт Даян хаан мөн устай нэг талаараа эсрэгцэн тэмцэж, нөгөө талаараа илчилсэн алд барих арилжаа худалдаа хийх эдийн засаг улсын харилцааг тогтворжуулж Монгол мөн улсуудын харилцаанд эргэлт гаргасан гэж үздэг. Гэвч тэдгээр он жилүүдэд сайн муу саар олон янзын харилцаа байсаар байна. Нэгэн чухал бодлого болох Батмунхт Даян хаан мөн устай чөлөөт худалдааны гэрээ хийх илчилгээс нь ч Мэнгийн хаан илчийн алсан тул цэрэг хөдөлгөж дайтах нэгэн том шалтгаан болж байлаа. Ерөнхийдөө нүүдлийн соёл иргэншилтэй мал ахуй голсон монголчуудын хувьд харилцан ашигтай худалдааны асуудал хамгийн чухал байв. Гэвч Мэнгийн талаас худалдааны асуудал нэлээд зөрчилтэй хандаж удаа дараа хилээ хааж байсаас зөрчил тэмцлийн баггүй шалтгаан болж байсан бололтой. Мэн улс руу манайх адуу наймаацдаг бүр адууны захтай байж мөн ард улсын худалдаа арилжаа эрхэлдэг сарын зах гэж байв. Оронд нь монголчууд олон төрлийн 8 худалдааг оруулж ирдэг байсан бөгөөд хятадууд манайд төмөр худалдахыг хориглдог байжээ. Тэр үед нүүдэлчдийн
хамгийн ойр хэрэглээг нүүдэлчэд бол хятадын мин усаас ханах. Тэ мэ? Тэгээд хилээ хаачдаг. Хилээ хаачглаар чинь одоо эсвэл товтлоно, эсвэл найрамдал тарилцаа тогтооно. Эсвэл ямар нэгэн буулт хий. Юурдөө их хвчлэн найрамдлын гэрээнд хулгайны гэрэл байж таардаг. Тийм үү? Байдаг. Одоо би манай эртний өмнөх 198 оны тэр гэрээч гисэн хилэн гэрээ бол тэгэл одоо худалдааны л. Худалдааны л гэрээ. Яг юунд яг хөө мэдээж бол яг хөө цагаан ирмэс хойших ном сумд ард хүмүүс бол шинэгийн одоо харьяат цагаан ирмэс өмнөх одоо нутрах малгатнууд бол одоо хаан улсын хааны харьяат гэл яг хөө тогтоож байгаа юм л та. Яг тэргээр хил тогтож штэ цагаан ирмэг. Гэхдээ юу нь бол тэгэл цаанда худалдаа яаж ямар журмаар худалдаа хийм бэ? Мин улсын хувьд бол 1388 оноос хойш хайлцсангу бүртгэж их цэргээр орж ирээгүй. Гэхдээ хэн болвол 5 удаа болвол Юлөө хаан орж ирсэн байдаг. Тийм үү? Ойртой тайтгаж орж ирсэн, орхтой тайтгаж орж ирсэн. 5 удаа гэж. Юлөө хааны нэг гэхдээ нэгэнд нь болохоор өөрөө хаан болоогүй байх үедээ орж ирсэн юм байна. Энэ сүддийн цагаан чулууны бичээс чинь Юлөө хааны бичээс үү? Тий, тиймэрхүү бичээсүүд бол нэлээд байдаг юм байна лээ тий. Эхдээ одоо тэгэл нөгөө газар ус нэрлээ явна. За одоо хэрлэн голыг л гэж үзээд байгаа л да. Одоо морь услах гол, акт услах гол гэвэл ийм ааж байна гэдэг ч юм уу. Тэгээд 5 удаа ингэжээ бол орж ирдэг зам бол 2. Их хамглан сүлд одоо 100 модын тулааны орж ирж байгаа штэ. Тэр бодлогын бичгээр байгаа. Энэ бол мөнгийн бодлогын бичгээр байгаа. Урд өмнө ямар нэгэн хуанди өөрийн биеэр ингэж цөмөрч орж ирсэн тохиол бараг байхгүй. Мийн улсын Юнлөө хаанаас хаан л орж ирсэн, дараа нь би орж ирлээ гэсэн утгатай тиймэрхүү зүйлсүүд бичсэн байгаа. Тэгэхээр бол яг у Юнлөө хааны хувьд бол бас яг мөнгийн хамгийн хүч рхэх хаан л та. Ерөөсөө орд зөв Монголт аль алинтай харилцаад татдаг гэсэн. А тэгээ бас л нөгөө хятадын уламжлалт арга байгаа штэ. Нэгэнд нь илүү сайн хандаал, нөгөөдийнх нь дургүй хүрэл хооронд нь. Ер нь л хооронд нь одоо тэр сонголтын арга бол Орсууд ч гэсэн. Аа. Сибирь руу орж ирэхэд одоо 17 дугаар зуунд зүүн гартаа харилцаад за халах хүчрэг зүүн гар жаахан хүчрэгчээр бол хаяад халахыг дэмжиэд халах жаахан хүчрэгчээр бол хайж тоолыг дэмжиэд тэгэхээр бодлогол энэ бол одоо хоёр хөршөөс Монголын талаар явуулсан том бодлогын нэг илэрэл л дээ. Нэг 1488-аас 1495 оны хооронд Монгол мөнгийн харилцаа харьцангуй намдуу, жил бүр аль бүргөх арилжаа хийсэн элчийн тоо дунджаар 2000-аас 3000-д хүрч байж, 1494-оос 1495 оны үеэс хоёр улсын харилцаа дахин муудаж түүнээс хойш мин улс нэг жилч амар амгалан гүдсэнгүй хэд хязгаар нь төгшүүртэй болжээ. Даян хаан хил дагуу арваад газар үргэлжилсэн хуарн байгуулж, Дату, Шоужу, Шуаньфуг догтож Бээжин хот төгшүүртэй байдалд орв. Энэ үед мин улсад нур цөрсөн балгад 20 гаруй, олзлогдсон хүн амын тоо хэдэн 100,000-д хүрсэн тухай мин улсын түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Энэ цагаас эхлэн мин улс хориглох хамгаалах тактик баримтлахаас өөр аргагүй төрч цагаан хэрмээ сэлбэн засаж шивээлэн хамгаалахыг эрхэм болгосон байна. Энэ үеэс эхлэн хятадууд нүүдэлчдийн нутаг бэлчээрийг булаах, галдан шатаах, Монгол улсын хил хязгаарыг зориглон дотлох явдал эцс болжээ. Одоо бид хоёрын ард байгаа энэ аяг бол бас сонирхолтой аяг л да. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс 2014-5 оны үед одоогийн Дорногов аймгийн Хатан булаг сүмийн нутаг хатны булаг гэдэг газраас малтлах судалгаа хийгээд 15-6-р зууны үед хамаарах хуучин одоо сүмийн төр сүм юм уу одоо барилгын төрөөс олдсон аяг. За аяг бол ерөнхий одоо өнгө зүс байдал чимэглэлийн хувьд ингээ харуул мингийн аяг. Мингийн улсаас ирсэн аяг байна тий. Юан гараа биш. Тэгээд бид нар бол тэндээс гарсан зүйлээр нас тогтоох шинжилгээ хийхэд яг энэ 1400-аад оны төгсгөл үед хамаарч байна. Яг Батмөнх Даян хааны үе. Тий, Даян хааны. Болж таах. Тэгээд бид манай судлаачид бол юу гэж үздсэн бэ гэхлээр Хатан булаг сүмийн нутагт байгаа хатны булаг
Бүгдээс малтагдсан энэ туйр бол мандахаас цэн хатанны байж магадгүй гэж таамаг дэвшүүлсэн. Яагаад гэвэл тэр үед бол тийм нэр нөлөө болох өөрийн одоо ордон савтай байх тийм одоо хатны зиндааны хүн бол мандахайлах. За зүгээр энэ бол таамаг. Хатан болгон мандахай байх албагүй л дээ. Гэхдээ ямар ч байсан он цагийн хувьд таширч байгаа. Дээрээс нь одоо нутгийн ардад тархаж үлдсэн домгууд нь бол мандахын домгтой гэдэг шүү дээ. Тэгэхээр цааштай сая таны хэлсэн хайр хэлээр бичсэн загтал ирүүллээ гэж. Нөгөөх нь бол одоо Монгол нутгад ялангуяа Монголын энэ говийн хэсэгт тархаж үлдсэн аман түүх бас зарим одоо археологийн дурсгал зэрэг зүйлийг судлаж үзэх юм бол магадгүй Даян хааны үеийн эсвэл одоо Мантухайн үеийн өмнөх хийгээ дараах үеийн олон асуудлууд тодорч магадгүй гэж бодож байгаа. Батмунх Даян хааны үед нийтдээ 24 удаа Мин улс руу халдан дутуулсан бөгөөд үүнээс 4 удаад нь Мин улс хориглон зогсож ухарсан байна. Харин бусад үед нь Мин улсын цэргийн жанжид удирдагчд нь алуусан зэрэг ямарваа нэгэн хохирол амсан тухай Мин улсын судалт Илэн Далангуу бичжээ. Энэ мэдчлэн Даян хаантай холбоотой ялангуяа цэрэг дайны ажиллагааны талаар Мин улсын магад хуульд тулгуурлан манай судлаачид дүгнэлт хийдэг байна. Хятадын талын сурвалж бичгээс гадна Батмунх Даян хааны тухай саган цэцний эрдний турш, галдангийн эрдний эрх, гүн гомбчвийн гангийн урсгал, шар тууж, асралт нэртийн тууж зэрэг сурвалж бичгүүдэд тэмдэглэсэн байдаг. Харин Мин улсын магад хууль болон Мин улсын судар зэрэг хятад сурвалж бичгүүдэд Махагүри Гис хаан, Батмунх Даян хаан, Хойдолог нарын гурван хааныг Шиаванзи буюу Баг Олчир хаан гэдэг утгаар тэмдэглэснийг манай судлаачид Баг хаан гэж шууд утгачилж буулгаснаас үүдэн Баг хаад гэсэн ойлголт гарч ирснийг зас залруулах ёстой түүхчид судлаачид нэгэн дуугаар хэлж байна. За Батмунх Даян хаан бол Монголын энэ 30-аад хаадын дотроос 30-аад хаад бол үндсэндээ би юу гэж боддгоо гэхээр 3 удаагийн их сэргэлт болсон гэж. Нэг нь бол мэдээж одоо Эзэн Чингис хаан бүх суурийг тавьж өгч Монгол хүн төрөлхтний Евразийн уудам талан дутагт хүн төрөлхтний эзэнт гүрэн болж оршин тогтносон дэлхийг өөрчилсөн одоо ийм эзэнт гүрний үе. За энэ үеийг бол Чингис хаан өгөөдөө Гүйг Мөнхийн одоо Монголын их энэ хамгаалаг тогтоосон түүхэн цаг үе. За Мөнхийн үед Гүйгийн үед харьцангуй одоо өөр хоорондоо зөрчилдөж шаргалдаж ирсэн үеийг хэдийгээр одоо төрсөн дүү ахтайгаа зөрчилдөж байсан ч гэсэн дахин одоо дэлхийн хүчрхэг эзэнт гүрэн болгосон хүн бол Хубилай. Гурав дахь нь бол Тархаа Бутархаа Баг хаадууд төрж гарсан өөр хоорондоо зөрчилдсөн алтан гураг оршихуу эс оршихуу гэж тогтчихсэн энэ үед дахин одоо уугуул нутгтаа хүчрхэг улсыг одоо байгуулж нүүдлийн нүүдлчдийн ертөнцид одоо өөрийн төр тусыг дахин босгож ирсэн хүн бол Даян хаан. Тэгэхээр энэ гурван их хаан өөрөөр хэлбэл Чингис, Хувлэ, Даян хаан болвол хожмын монголчуудын өнөөгийн Монгол улсын энэ төр үлдсэн газар шүү дээ. Тэгэхээр энэний одоо уг үндэс нь бол Хувлэ хийгээд Даян хаантай шууд холбоо. Тийм биз, үксаа залгамжлын хувьд ихэнх тайжнаар нь ийм утгатай. Тэгэхээр өөрөөр хэлбэл монголчуудын энэ Монгол улсын төрийн тасралтгүй залгамж бол
Монголын их хаадууд дотроос хувилаа хийгээд Батман Таян хааны үед дахин сэргэж тэгээд одоо Лэгдэнгийн үед хэдийгээр хааны угсаа залгамжлал тасарсан ч гэсэн ханы эзэмшлүүд бий болж эхэлсэн. Тийм ээ. Ханы эзэмшлүүд бий болж эхэлнэ гэдэг чинь хэд хэдэн хэсэг боловч хангууд бол язгууртны алтан ургийн тасралтгүй угсаа залгамжлалыг 20 дугаар зууны эхэндээ дагуулсан. 37 оны хүртэл бараг л 37 оны явжээ л гэсэн үг дээ алтан ургийн хаан. Тэгэхээр ийм одоо Монголын түүхэнд том үүрэг гүйцэтгсэн дотоодын олон зөрчлүүдийг даван туулсан ухаант хатны одоо зөвхөрөлдгүү тэмцлэр хааны угсаа залгамжлал хасрын угсаа залгамжлал шилжээгүй хөрш мэн улстай тэр үедээ хамгийн хүчирхэг улс эн тэнцүү харилцаж найрамдаж дайтаж байсан ч гэсэн хүлээн зөвшөөрөгдөж чадсан Монголын түүхэнд хөл хөсөр гар газар тавиулж олон ардыг амглан болгосон гэж нэрлэгдсэн Цөөхөн хаадын ер нь Цөөхөн хаан бол ийм одоо түүхэн тэмдэглэдэг шүү дээ. Тэгэхээр ийм одоо хаан болвол Даян хаан юм аа. Тэгэхээр манай үзэгчид бол энэ Батмунг Даян хааны тухай киногоор ойлгодог байх. Номер 1 эхлэл бүгд 2. Сүнзунайнэмон найруулагч Балжин Юмтэргүүтэй уран бүтээлчд Мандухай Сэцэн хатан киног дэлгэцэнд мөнхөлдснөөрөө монголчууд Батмунг Даян хаан хийгээд Мандухай Сэцэн хатнаар голсон түүхийн талаар тодорхой ойлголттой болсон билээ. Анхлан жигжид найруулагч Алтан Үргийн хаадын түүхээр кино хийх сэтгэл санаатай байсан ч Балжин Юм найруулагч амжилттай гүйцэтгэж түүхч зохиолч нацагд орч түүхэн үйл явдлыг судалгааны үндсэн дээр археолог угсаатны зүүн хэрэглэгт хүн сурвалжийн мэдээлэлээр баяжуулан бичсэн байна. Батмунг Даян хааны кинон дээрч тэр бодит амьдрал дээрч тэр Мандухай хатны үйл амьдралаас салгаж ойлгох боломжгүй. Мандухай Сэцэн хатан кинон задраг унаж байсан их улсыг Мандухай хатан буцаа нэгтгэж алтан үргийн хөвгүүн Батмунхд хүлээлгэн өгснэг үйл явдлын хэлхээнд дунд уран сайхнаар үзүүлж чадсан дэлгэцийн шилдэг бүтээл юм аа. Хамгийн гол нь түүхийг уран сайхны аргаар хүргэхдээ үзэгчийн нүд чих тархинд нь гүмбат мөнхөлж үлдээдгээ дэлгэцийн бүтээлийн гайхамшиг тэр билээ. Мандухай Сэцэн хатан кино дэлгэцэнд гарсан цагаас хойш их хааны болон түүний угсаа залгамжлагчдын талаарх судалгаа уран бүтээлүүд шил даран гарах үү таалгыг нээс юм. Цаашдаач түүхийн жимээр үзэгчийг хөтөлсөн их түүхээ үнэн зөвөр ойлгуулж ухаарулсан Мандухай Сэцэн хатан кино шиг дэлгэцийн бүтээл олон гарвал ард түмний танин мэдэх үед үнэлж баршгүй тустай билээ. Thank you.
Аа, нагнаа дэр сонсож байна. Зинам дэр дэрга ээлбрүүшэ. Намайг сонсож байна уу? За, би одоо дэше холбоо барьчихъя. Болчин юм аа, болчин юм аа. Шарууд орч харагдаж байна уу дараас? Ингээд Чингис хаан үндэсний музей Монголын үндэсний олон нийтийн телевиз хамтран бэлтгэдэг Монголын түүх цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Чингис хааны өв соёлын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний хэлтсийн эрхлэгч доктор Мегмаржвтай Батмунг Даян хааны амьдрал үйл ажиллагаа тухайн үеийн нийгмийн байдлын тухай үзэгч таа бүхэнд тоомлон өргөлээ. Иймхүү Батмунг Даян хаан нь Монголын түүхийн эгцэгтэй цаг мөчид 7 насандаа хаан ширээнд өргөмжлөгдөж, эдэр насандаа дотооддоо олон шинжилт хийж, их хааны байр суурийг баталгаажуулахын зэрэгцээ алтан үргийг бэхжүүлж, их Юань улсын их хааны байр сууриаар Мин улстай ижил төвшөнд харилцаж байжээ. Мөн тэрээр дотооддоо дөрвөн ойртыг дайлаар мордож, Смайлыг дарж, баруун түмнийг нэгтгэж, үр хүүхдүүддээ газар нутгаа хувааж үлдээсэн. Иймхүү эзэн Чингисийн алтан үргийн үлдэж хоцорсон цорын ганц залгамжлагчдыг Дээд Тэнгэр эвгэж, дэргэдэх түмнийх нь заяа түшиж, хаан Синтидээ 40 жил эзэн сууснаар Монгол төр эрт үеийн Монголын эзэн төрний нэгэн адил хүчрэгжиж, гар газар хөл хөсөр амар жаргалан цогцлоосон билээ.